Dispelling. And at the Putin cell, Dora. Oh, it's not like what toss tagging that I got to receive. Everything's in the tail. What the? And you'll bring some socks. I finally remember. Wedding cake? You know which one? The rock. Yeah, I know. Yeah, that's it. That's it? Yeah. Really? Yeah. Wow. You know what I'm talking about. Did you get hiking here? You might get to go to this lane. Wow. You're not going to eat him, eh? I'm not going to eat him, eh? I'm not going to Монголын өнөр. Жог нэгсэлт минь наачи минь толгойд гарах биш. Тэжэл гарах биш. Атгаад утгаж болтгүй. Энэ үгийн бүгдгэр сайлх. Энэ бүгдгэр сайлх. Миний амсэлла. Би борчгор сайлх юм юу? Миний амс. Ой, миний борчгор гэж босчихж байгаа мó. Моро. Дуупгүй мэдгүй байна. Би батлаа. I'm going to go to the house. Энд тэгээд сүлжээ байхгүй. Энэ миний хитүүд дээр татсан доонууд явж гин. Өдөр хэрхэн хар гэж байдаг юм ба. Хоёр өөр ертөнц чиг байгаа зэндээ амир ингээ мод цодтой ажилласан нь тэнд очиж шууд амир хаттай тэгсэн нэг гоё нас. За одоо тийш очицгоё. Та хэд энийг харахтай бэлэн үү энэ бүр unreal. Oh my god, ямар юм бэ? Wow. Ямар гоё юм бэ? Трип нэртэй. Йоо, яа, хүмүүс ингэ зүгээр аа, тэр ямар юм бэ? Тэр гэдэг. Ийм хацаад байна. Оо, nice. Унаар босож гоё илчилж байна. Мисил, мисил. Тэгж бохом. Хүн дээр нь. Утгыг ус жоохон гаргачих юм. Тэгж гүүч юм хөөе. Бидээ дэс ялхад ирсэн гэсэн үг хүмүүс бүтэ гүүч юм гэдэг. Яа энэ юу хазаад ах юм? Камерны зураг гарч ирэхээр биччихдэг лөө. Би нэг ингэж байсан. Сүрхий дээ ингэ.
Last. Oh, yeah.